Одоо Азийн хэргийн бүсэд байрлалтай оршин суугчдын 5 тухтай амган 50 амьдралын орчны дээд зэргээр цогцлоос газар хөдлөлийн 9 бал дэсвэртэй мөн бизнесийн таата орчинг бүрдүүлсэн. 1 өрөө 22-оос 26 метр квадрат, 2 өрөө 34-оос 46 метр квадрат, 3 өрөө 69 метр квадрат. Өвлөрчийн хорооллын 16 давхар 576 айлын шинэ орон сууцнда цахиал авч байна. Бид танд хямдун чанарын өндөр түвшинг санал болгож байна. MZ Top Construction.